ഞാൻ നടപ്പാക്കിയിട്ടുള്ളത് ഒന്നാമത്തെ ഒറ്റ മരിച്ചു
Манайхан өвчин бол Улаанбаатар хотоос нэг 600 км, Асланцад явж байгаа нь 300 км. Хотын төвөөс 900 км. Цаашаагаа бол Баян Улсгийн зүг хамаа. Энэ бүгдээрээ адилхан зогсолт. Өнөөдөр суманд байгаа хүүхэд аймагт очлоо хотгийн гадаад дарамтлын зүйлсээ буцаа суманд очдог. Бид эсвэлгийн багш нь хэн байх? Сургуулийн багш нь хэн байх? Тэр энэ чинь хэн байх? Хүүхдийн эмч хэн байх? Их хөрөнгө чинь хэн байх? Хүдээ болохоор албад өвч байхгүй ч гэдэг нь хүүхд өвчлөж байхгүй. Бүгдээрээ нарийн мэргэжлийн эмчлэр байх. Бүгдээрээ нарийн мэргэжлийн багш нар байх. Өнөөдөр дэлхийд даяараа юу хамгийн түрүүд ороод ирсэн бэ? Чинь хэл гэдэг юм ороод ирсэн. Англи хэлгүй юм бол урагш алахгүй. Хүүхдүүдийг багаас нь англи хэлээ сурах ёстой юм байна. Тэр англи хэл нарийнчлан заах гэж байгаа юм. Өнөөдөр бидний тэр 70-80 жил болцсон суманд очиж ажиллах. Ажиллах нөхцөл байхгүй. Энэ нөхцөлүүдийг сайжруулахын тулд дэлхийд орчныг сайжруулах гэсэн санаа байхгүй. Эдгээр зин яриг бол өөрөө сонгогдох бодлоготой бол хинтээ англиар сонгогдсод хэлж ойлгуулах хэрэгтэй. Энийг яагаад ингэж татгах хэрэгтэй юм бэ? Энийг өнөөдөр ойлгож байгаа зарим засгийн газрын гишүүд заримч гэсэн хэрэг байхгүй. Би яагаад байхгүй гэж бодлоо нэгдүгээр ойлгохгүй, ойлгохгүй байгаа учраас хэрэгжүүлэхгүй байгаа юм болов уу? Өнөөдөр хүртэл хөгжлийн банкын дээр энэ ихний 5 сумын ажилтнууд өнгөн бүрчлэн очсон байдгийг сургуулилтад хийхгүй байгаа юм. Тэгээд өөрөч нөгөө гад руу ханддаг нь бол Баян Хонгор аймагт бол бүх сумуудаа хилсэн байна гэж би яг сансаад сарын энийг хөдөөнө сонгож байгаа гишүүд бас надад яриад байгаа. Энэ бол үгч юм. Гишүүдэд олгогддог тэрүүн бүргээр зургаа хэлсэн. Энэ зураг гэдэг чинь юу гэхээр дотор нь усны хайгуул тийм ээ. Тэр цэвдлийн хайгуул хөрсний хайгуулт энэ бүх юмуд нь хийгээд ингээд явж дэлхийн ажлууд нь ямарчсан хийцсэн. Тэр хамгийн гол юм нь энэ технологи гэдэг юм өнөөдөр өдөр орно гэдэг. Монголд оруулаад ирээд энэ стандарт батлагдсан шүү дээ. Хоёр яамтай хоор. Тэгэхээр дотор модны яам гэж байдаг юм. Манай тэр энэ стандартыг одоо оруулж ирээд хөрсөнд цуулах энэ яамыг юу төсөөлөж өдөр батлагдсан байна. Тэр бол цацуу орчин бүрдсэн. Их хурлаар 2016-2023 батлагдсан. Ийм л юм болсон юм аа. Одоо энэ бол хэрэгжүүлэх ёстой. Өнөөдөр 80-90 жил болсон барилга дотор хүн сурна, төрн, өдрийг зүйл үхээр асуудалтай юм аа. Шинээр барилаа, ирэх жилд очлоо, 2 жилийн дараа очлоо, дээр нь цорцсон, цонхон харагдсан, хүүхдэн таар харагдсан байна. Тэгвэл болохоор нэг ханаад нь хаарлагсан хэвчтэй. Гэвч 2 жилийн барилга юм бол тэгэхээр энэ өөрөө дахиад цаарал үүсгэр усхай зарлал гэдэг нь улсын төлөөсөө. Нэг ч Монгол улс хэдэн сум байна? 300 болж чадаа. 330 сумын сургууль соёлын өөрөөр хэлбэл цанг хаалт одоо юу гэдэг юм бэ? Нам даралтын зуухны мөнгө чиглэл гаргаад авах уу? Нэг удаа том шийдэлт хийчих. Энэ нөр 15 жилийн гарантий. Дахиад гэмт болоод өгөө технологи авчраарах хэрэгтэй. Ийм л одоо юм байна. Хамгийн гол юм нь орчин. Орчин сайжрахад тийм иргэдэд үйлчилж байгаа. Багш нар тийм эмч нарын одоо чанар чансаа сайжруулна. Өнөөдөр янз бүрийн асуудлаар бас ирдэг Канадаас ярилцсан сумуудыг нийлүүлэх бай. Энэ бол сумаар яах юм бэ? Тэр сумуудыг нийлүүлэх гэж жишээ нь одоо юу гэвэл энэ 100 км-ийн аймгийн төлөв 100 км-ийн цаанаа сум гэж байна. Энэ 200 км-ийн цаанаа, энэ 300 км-ийн. Тэгэхээр энэ чинь хараа дагуул байна тийм үү? Энэ дагуулыг тоорсон малчин гэж байна. Багтэр үл юм л багцаа өвдөж хавдах янз бүрийн асуудал болно. Тэтгэврээ аваад нэгэд юуруу очих. Сумруу очих. А энэ хоёр сумын чинь нийлүүлээд өнгөчих юм бол энд байгаа малчин дахиад 400-500 болж байгаа. 100 км-ийн цаанаас нөгөө нэг одоо нэг моцикл машин машинтай малчин бол өөрөө нөгөө моциклоор орно. Таны зардал нь юу? Нөгөө тэтгэврээ авч байгаа мөнгөний моциклоор бензинээ зардал авч байна. За яарчлаа зөвлөлөө өвдөхөөрөө явах. Нөгөө сум нь олдчихсан байна. Тийм учраас бидний хөдөө хотын ялгааг арилгах тийм ээ. Тэр дотроо сум энэ мал дагсан амьдралтай одоо мал хувь хилснээс 40 сая хүртэл. Социализм үед 26 сая мөнгөний барахгүй байлаа. 40 сая болж хэм болдог өөр малчдаас муу хэлээд. Тэр малчч нь байгаа тохиолдолд өнөөдөр манай үсрэл нь өөрлөггүй тийм ээ. Үсрэл нь байдгаар цорын ганц хорон жилийн тэр манаас л. Тэр нь малчтай өрлж байгаа үйлчлэгээ цаавал дээр холдуулж дээсдээ хамлах юм аа. Тэтгэврийн хүүхэд нь харин хотчлог орчин нэг байхад бол нөгөө мууд гэдэг юм ийм л өдр багссан саарх юм болсон технологи гэдэг. Тэгэхээр энэ бол бидний бодоод олсон юм биш. Манайхтай адилхан Канад бусад орнууд зүйл хэрэгжтэй юм. Тэгэхээр
энийг судалж анхнаас нь бас та Баян Гөр аймгийн хүмүүст нэгэд албан жил судалгаа хийсэн гэж. Тэгэхээр бид нар бас таны сайн туршлагуудыг Шинжтэй аймгт нэгэн бүхцэд үзэлтэн учраас шууд бас хуулбарлах юм байх ёстой. Тэр утгаар нь бид нар хуулбарлах гэсэн бас бодлоо юм да. Ер нь орон нутгийн насдаг тохиолдолд жоохон жоохон үйлчлэгээд явах. Тэгээд хуулбарлах одоо гэх юм бол бид нар чигсэн гадны технологи хуулбарлаж байгаа. Дуу зохиогоо хэрэггүй гэж үгээд гэсэн. Тэгэхээр нэгэд Баян Хөөр Шинжтэй аймгийн хоёр хооронд бол нэг тийм ялгаа байна. Ер нь бол манай газар нутгийн одоо тэр байгаа 330-аас бол ерөнхийдөө адилхан хамгийн хөрс хамгийн хөрс уул чулуулах гэсэн юм тэрийг дэлхийд нөгөө нэмэгдлэг хүмүүс судлаа ийм хэлбэрийн хундаа байх юм байна гэж юм гаргаж ирэх юм байна. Энэ юм бол бид нар бас нэгэн том одоо хот хөдөө юм гэж яриад байгаа юм зөвхөн ярих хөрс цаасан дээр байгалах биш одоо хувьсгалын одоо гэх юм уу бид ч одоо хувьсгал гэдэг бол бодит юм амьдралын хувьсгал өөрчлөлт юм гэх юм байна. Энийг бол манайхан бол хэрэгжүүлээд хэлэх юм зөв цаасыг юм хөрөнгө нэг олох талтер бол санаачлах таатай шахалт гэдэг юм. Тэгэхээр бол танараа нутгийн хүмүүс бол хэрэг таатай. Ийм их хөрөнгөний төвлөрөөд одоо улс орн чинь хөрөнгө мөнгөөр одоо ихсэж байгаа шүү дээ. Тэрнийг аяча зөв зүйтэй ашиглах нь бидний хэрэг. Гүү байхын зовлон 10-20 жилийн өмнө эсвэл 10-15 жилийн өмнө одоо мөнгөтэй байсан зовлон гэж. Тэгэхээр одоогийн өнөөдөр бид мөнгөө юу гэж бэлэн мөнгөтэй бэлэнчлэгчлэр тараад тараагаад байгаа энэ асуудлыг бол өөрчилж хайл болох хүмүүс наалдсан, орон нутгаар наалдсан. Ийм юм бол хамгийн гол юм л та. Тэгээд энийг одоо өнөөдөр юу ярьж байгаа хэрэг нь юу яриад байгаа юм бэ? Манай төр шин бид нар 5 жилийн өмнө одоо 4 жил баг 5 жил болж байна. Баян Гөр аймгийн ардчлал намын байрыг 45 оны дотор яг энэ юугаар тестний Канада яг энэ Канада хүмүүс бол үзүүлсэн баг. А одоо та нар энэ Хинтэй аймгийн зүүн талд үүдэг хот руу их ойж байгаа. Тэгээд бараг цагийн дотор автобус явж байгаа. Тэгэхээр нэг төрлийн үзэл юу хонхрын цаатаны надад наатли юм яагаад ингэвлээ яг юм хорос байж байгаа юм бэ? Тэрийг очиж үзүүлээд ингэж байх хэрэгтэй байгаа. Аа Улаанбаатар хотын төвдөө Канада багш нар замур багш нар хариуцаж хэлсэн байгаа. Одоо үзэгчид хамжаа бол синий дээр 4 жилийн өмнөөс яг пашн барьж байгаа ток шоу хийгээд энэ баримтч услан гэдэг нь яг нь орон сууц тагтсан байж байгаа. Тэгэхээр энэ бол болдог юм байна хэлчих юм байна гэдэг бол өдөр үзэж гараад байгаа асуудал. Тэгээ ер нь бодлоо биш, үлгэр биш, үний юм байна гэхээр одоо энэ хажаад натлаад байгаа шүү дээ. Тэгэхээр энэ бол насаа хинчээ чүүд бас энийг л сайн ойлгож мэдчихэж байгаа. Ер нь замдаа бол ийм харагдчихвэл тийм байшингууд ихний юм гэдэг. Өөрөө бол бас хүн мөнгөтэй юм байна. Яг энэ цагаараа бол юм дэг тийм үйлдвэрүүд ороод ирсэн шин. Хинтэй юм гэдэг нэг чичирлэг өсөрмөөр барьж 35 оны дотор гаргачихсан юм байна. Энэ төсөнд талбар бол хинтэй амьдтай бас яг бодит амьдрал дээр хүмүүс хэрэг болох гэсэн үгнүүдийг бас хийх гэсэн юм аа. Болгоо амьдныг цэцэрлэг болсон ба заа. Ийм юм асуудал байгаа маа. Ер нь л хат төдийг ялгаа гаргалгана гэж бид мань олон жил болдог шүү дээ. Тэгэхээр одоо энэ үйл ажиллагаа бүтцээр хэрэгжих боломжтой үнэхээр бидэнд одоо бий болчихсон байна. Тэгэхээр энийг бол одоо бид хэрэгжүүлэх юм бол өөр хин хэрэгжүүлэх үү гэж бид бас зөвхөн болон одоо бид нар юм хайж явах хэрэгс технологи гэдэг юм оруулаад ирлээ. Оруулсан технологиор төсөл тооцоо хийлээ. Төсөл тооцоо их хурлаар ороо батлалцсан байхгүй. Тийм юм байна. Батлалцсан. Тэгэхээр юмсан гэдэг нь хийх ёстой. Энэ их хурлаар батлагдж байгаа энэ сайн сайн энэ ажлуудыг манай иргэд бас төр болгоныг нэгж авч чадахгүй өнгөрсөж байгаа байхгүй. Тэгэхээр очиж байгаа их хурлын гишүүд маань бас нөгөө төмийн хэлдгээр бас хангалттай ойлгосон байдаг юм. Эсвэл бас сайн гүйцэтгэл ойлгоогүй юм. Багасад л та өөр үзгээс нь яриад байгаа байхгүй юу? Мэдхгүй байхгүй. Тийм л юм чи шин сум төсөлний ярихаар мэдхгүй. Бат бол нэг юм яриад тэгээ Баян Гөр аймгийн төсөл барьцаж байгаа юм. Чи 339 үед одоо тэр утаа нутаатай холбоо 100 мянган айлчсан бол утаатай холбогдож ярьсан шүү. Суман дээр бол бидний саяны төр шин сум төслийн технологи ороод ирэхэд баруун бүрцүү бүсэндээ зөрчилсэн байдлаар энэ технологи үйлчлүүлж өөрөө асардаг үйлчлүүлэгчтэй ямар ажиллагаанд орно байхгүй. Тэгвэл орон сууцны хувь хүн болох шиг тэр байшин байцаа харцаж байгаа. Энэ нэг нь орон сууцны бол ингээд үйлдвэрчээд очих захиалга өгч. Тэгвэл орон сууц бол тустай гэж. Тэгэхээр зарим хүмүүс асуудаг нь хуучин сумаа яах вэ? Хуучин сум бүрчилсэн байдлаар энэ технологи үйлдвэрч нь өөрөө асуудаг үйлдвэрчтэй ямар ажиллагаанд орно байхгүй. Тэгвэл орон сууцны хувь хүн болох шиг тэр байшин байцаа харцаж байгаа. Энэ нэг нь орон сууцны бол ингээд үйлдвэрчээд очих захиалга өгч. Тэгвэл орон сууц бол тустай гэж. Тэгэхээр зарим хүмүүс асуудаг нь хуучин сумаа яах вэ?
хуучин сумаа бол өнөөдөр чинь байр сатал илүүдэг шүү дээ. Хөвчөлт юм уу яа гэвэл тэнд дахиад ажилгүйнүүд ч юм уу бусад хувийн салбарын ажил эрхлээд байж болох байхгүй. Хуучин хөдөлгөөр зарлаа бас төсөвтэй мөнгө оруулаа гэдэг чинь. Ямар нэгэн сатал илүүдэхгүй. Ер нь зүгээр сананд бол одоо бас тиймэрхүү сэтгэлтэй ажиллах сонирхолтой усад бас мессеж таарлаа гэдэг. Гэхдээ нөгөө олон хязгаарлалтууд нь нэгдэгдээд нөгөө хүмүүсийг ажил хийх боломжгүй болоод тэрхий бухимдсан тэгээд нөгөө бухимдтай тайлбартай янз бүрийн архиуд ийм болчих юм. Тэгэхээр хязгаарлалтын хэмжээ хөөж болохгүй. Ерөнхийдөө манай улсад юу болчихдог вэ гэвэл том хөгжлийн бодлого. Ерөөс хөгжлийн бодлого байгаагүй. Нэг хүн бодсон юм ярьдаг, дараагийн хүн дахиад бодсон юм ярьдаг гэв. Өндөр хүн гарахаар уртг болсон тухай, өндөр гарахаар дөрөнгө болсон тухай улсын бодлого гэдэг нь нэгэнт гараад хурдаар батлсан болоо тэр бодлого явж байгаа хэрэг. Засгийн газар хийж байгаа хэрэг гэсэн. Үндэсний аюулгүй байдал талтай ч гэсэн тийм учраас үндсэн хуулийн дээр яг л парламентын засгийг сонгосон тийм ээ. Яг парламентын засгийн 76 хувийн байгаа юм. Ингээд ярихаар бол энэг юм л одоо гаргаж мөрдөгдүүл зовлон байгаа юм. Энэ манай аймгийн хойдлын сүмд бас нэг над илтгэлтэй талтууд өнзөн байсан байсан гэдэг. Тэгэхээр дандаа нөгөө нойл нь гадна. Дөрөвдөө хэлчихсэн байх юм. За хоцогтой мөртлөө уулын тэнэг бас холбохгүй. Одоо тэгэхээр одоогийн Канада иргэнтэй бүлүүд ерөөсө Монголоос нэг ч мод авахгүй тайрах юм гэдэг. Энд ч ерөөсө Канад ч модны яам гэж үүдэг. Модны яам нь өөрөөр модыг багасан тариал том болохоор тариал экспорт гэдэг. Бүх бүтэ яам байхгүй. Мотор одоо манай хүн газар авахгүй юм зараад л иргэн төлөвчөх. Мод бол дээшээ ургаад ураг экспорт гэх юм. Манайх ч утаг экспорт. Хот болсон тэгэл хийчихсэн юм. Тэр модны яг манай зургийн дагуутын тайрэг гэж ирээд тэгэл авчруулах болчихсон. Одоо дахиад шинэ технологи дулаалгаар нь гарсан байгаа. Шинэ Зеланд гэдэг нь хоньхтэй, Австралид энэ бол байшингийн хатуунд хоньны носор дулаалах хэрэгтэй гэсэн. Эхлээд нөгөө нэг үнийн хувьд ямар байх вэ? Үнийн хувьд бол одоогийн дагуулгаар бидний хэрэгтүүд байгаа энэс хамаагүй юмдах юм байна. Яагаад гэвэл нөгөө топор, арматур, инээтрийгээ атнас оруулж өгдөг юм биш үед тасралтгүй байгаад байна гэхгүй. Тийм учраас үндсэндээ мад материалаар гарч ирэх логсар тийм. Тэр дулаан хоньны ноос байна гэдэг нь манайх нь хоньны хавсгийгэр нөхөн ноос хэсгийг гэдэг дулаал юм тийм. Яг л бид нарт ч гэсэн бууж байгаа юм. За өшөөнийг асуух юм танаас нэрээ тодорхойлоод асуучихад энэ тэр юу байшингуудыг үл яг авчраад байлчин. А гэхдээ бас нөгөө орон сууц барилга байшингуудаа дагуулад бас нэг цэцэрлэг зүйл тийм нэг бас дагаар нь тэр чинь хэвээр сум төлөвлөлт гэж байгаа. Тэр дээр бүгд зэрэг гаргаад болчих юм. А тэрийг хэрэгжүүлэхдээ сумын засаг дарга юм байх уу гэж бас болоо. Тийм. Тэгэхгүй бол энэ бол нөгөө орчин биш үү нийт төлөвлөлтийн 30% нөгөө байна гэсэн тэнд нэг одоо тарихгүй. Тэгэхээр тас байгуул нэг юм зүйлийг авчраад тавьчих чинь тийм юм байна. Ийм үс юм руу орчихгүй байх юм шиг. Тийм нэг мөнгөд бод нэг засан юм шиг хүн харуулахын тулд зүгээр нэг заалан төвдөг ил хурцаа ичээд бол үүнийг л нэг тавьчаад төсөм үрсэндээ суугаад байгаа байхгүй нэг тийм их юм харагдаад байна. Энэ юм хэрэггүй гэж үтээ. Тийм сон хөгжүүлэх зүйл үнэхээр өөр болсон гэдэг нь бол таны сая ярианаас гэсэн тодорхой байна. Ер нь бол 10 жирээд байгаа юм. Технологи маань гэсэн үнэхээр дэвшилттэй технологи маань гэж байна тийм ээ. Тэгэхээр бид яг хөл голд тийм энэ нэг давуу юм нь Канад манайхтай адилхан маш хөвд. Цас их орд. Дулаан үйд дулаан байд. Маш хаалтлагдсан. Ийм юм уу ч бас бидний чинь өөрөөр хот ус чинь чанар бодоод олцсон чинь хосороо. Одоо бид хуульсны гэсэн Орсын 64 хана гэдэг юмар сумын дэмтэг байна гэж байхгүй. 64 хана гэдэг нь хүчний төлөө ордж байна. Энэ төлөвийг бүгдийн замын үүдээс Улаанбаатараас 1000 км газар тэмцэх зардал хийж болох. Тэгэхээр энэ тендерийг авсан компанитар 64 ханыг одоо бүтгэл болсон тулд 40 хана бол 25 хана бол. Энэ чинь нөгөө нэг цэвдэгтэй газар хүүхдийн газар цацаа төлөлдөг. Термин нэг хүчин 64 хана шиг үлчгээ баяр юм хийж байгаа. Хогорч байгаа юм хэм нөгөө хүүхдийн үед дэлгэд. Тэгмээ ийм л. Эмнээсээ татгалцсан л одоо шийдвэр.